Яаж мөнгөтэй болох вэ? Аргаа орсон үед нээрээ бурхан хүртэл бодогдох юм байна. Үнэхээр байдаг юм бол надад мөнгөтэй болоход туслаач. Бурхан чинь байна. Нэг хүслээ хэл. <gasps> Үнэхээр та гэж үү? Би их мөнгөтэй болмоор байна. Мөнгөтэй болох амархан. Гэхдээ яаж гэдгийг л хэлье. Яаж? Өөртөө байгаа юмаа зар. Юуг? Үгүй, энүүгээр дүүрэн хэрэглэхгүй юмнуудаа л зарчаач тий. Болохгүй бол өөрийгөө зар эсвэл. Хэнд, хаана? Үгүй, үнэгүй цэг юм гэж байгаа шүү дээ. Энийг хүртэл надаар хэрэглэх юм уу? Үнэгүй гэж юу юм? Чи үнэгүй цэг юм нэг мэддэг юм уу? Эй, амаа Мария, энд үнэгүй цэг юм нэг мэддэггүй байдаг байх. За, би дараа нь очиад. За, буцаа гараад ир дээ, би нэг хийгдэг айл. За, наадхан дээр үнэгүй цэг юм ингээ хайгаад та утсан дээрээ. За. Эднийх чинь цагаан сар зориулаад мөнгөтэй зар урамшуул зарласан байна. Чи яг хаагуур нөмөрчдөг байна. Харин орчлоо. А одоо энэ дээр чинь нь штэ хоёроос дээш зар оруулсан тохиолдолд 500 мянган төгрөгийн азтан болох юм билээ. Зар оруулаад 500 мянга очих юм. Тийм, зараа ч оруулна, мөнгөтэй ч болно. Болчих. Оо, хугацаа нь 2 сарын 3-наас 2 сарын 23-ны хооронд явагдаж байгаа юм билээ шүү. Яана, би амжиглаа, олон хүмүүс орох байх та. Тэгээд олон хүн л орох л байх л та. Гэхдээ яг би чамайг азтан болгож чадах байх аа. <gasps> Тийм үү? Та бүгдийг чадах уу? Бас зарим зүйл чадахгүй юм байгаа. Би шиг бас аймар бурхдууд байгаа шүү дээ. Гэхдээ би бол чамд бол банк шүү. За, тэгвэл намайг ганцхан удаа хожуулаад өгөөч. За, байж. За, хар даа. <gasps> Хожсон биш. Баярлалаа, бурхан минь. Та миний асуудлыг шийдэж чадлаа. За, зүгээр дээ. Тэгээд амьдраад байж дээ. Мөнгө олох ийм л амархан байна да. Байна уу? Аа, өнөөдөр баасан туу андаа би да юу л мөнгө байна. Яг одоо гараад ир, уулздагтаа уулзъя. Танд зарах зүйл байна уу? Тэгвэл юмаа ч зараад дээрэс нь аз ёмдоо таарч мөнгөтэй бууз таардаг шиг таны зар мөнгөтэй зараар шалгарвал бэлэн 500 мянган төгрөгийн эзэн болох боломжтой. Бүр нэгхэн азтай хэрэглэгч биш, хөл хөдлөх автомашин үнэгүй өгнөсөн гурван ангиллаас бусад бүх ангиллаас тус бүр нэг азтан буюу нийт 12 хэрэглэгчийн зар мөнгөтэй зараар тодрох болно. Тус мөнгөтэй зар хөтөлбөрт оролцох тун амархан. Та хөтөлбөрийн үргэлжлэх хугацаанд үнэгүй цэг эмээнд хоёр болон түүнээс дээш зар оруулсан байхад л болох юм. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг манай Facebook хаягнаас аваарай. Могой жилийн аз ёндоогоо мөнгөтэй зараар нээгээрэй. Танд амжилт хүсье.